гишүүн улсын хурлын дарга гэрхэн гишүүдээ улсын хурлын гишүүнжээ Батэрдэн нарын 5 гишүүнээс 2023 оны 6 дугаар сарын 20-ний өдөр улсын хурл өргөн мэдүүлсэн газрын тухай хувьд нэмэлт өөрчлөлт оруулах тухай болон хамт өргөн мэдүүлсэн тариалангийн тухай хувьд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн хэлц хэсгийг байгаль орчин хүн сэтгэл аж ахуйн байнгын хороо 2023 оны 7 дугаар сарын 4-ний өдрийн хурлаанаараа хэлэлцлээ. Хувь санаачлагч хөдөлж хүн газрын ашиглалт хамгаалтыг сайжруулах, бэлтгэлчээрийн доройтлыг бууруулах, хүнсний аюулгүй байдлыг хангах, хөдөө аж ахуйн үйлдвэрлэлийг нэмэгдүүлэх, иргэдийн амьдралын түвшинг сайжруулах зорилгоор хуулийн төслийг боловсруулсан байна. Дээр хуулийн төслийг иргэдийн оролцоог хангах санал авах зорилгоор улсын хурлын Д-парламент ЦГМ-ийн цахим сайдад байршуулсан болно. Байнгын хорооны хуралдаанаар хуулийн төслийг хэлцэх үед улсын хурлын гишүүнжээ Бат Шаргал газар тариалангийн үйл ажиллагаа эрхлэгч нарт боломж олгох хэсэг. Хатан газруудад хяналт баталгаажуулалт хийж, тэдгээр газрын тодорхой хэсэгт ногоон төжилт тарих нөхцөлийг бүрдүүлэх, газар тариалангийн бүсийн дагуулж эрчимжсэн мал аж ахуйг уйлдуулах, улсын хурлын гишүүн Цэ Идэрбат өвлжөө хавар чандаа гэр бүлийн хэрэгцээнд зориулж олон нас дургамал тарих нь яваандаа газрыг хашиг асуудал үүснэ. Энэ хэр боломжтой хэсэг малчтын бэлчээртэй эрхэн уйлдах талаар асуулт асуулж хариулт авсан болно. Мөн улсын хурлын гишүүн болорчлон өвлжөө хавар чандаа төмс хүнсний ногоод хармал ургамал тариалах иргэдийн эрх үүргийг төсөл тодорхой тусгаж өгөх улсын хурлын гишүүн Тэ Аву Бакир бэлчээр хашаажуулах ослыг хэлцүүлгийн явцад нухацтай ярилцах улсын хурлын гишүүн Жэ Бачаргал улсын хурлд өргөн мэдүүлэн бусад газрын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах хуулийн төслүүдтэй нэгтгэн хэлцүүлэх талаар санал хэлсэн болно. Газрын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай болон хамт өргөн мэдүүлсэн тариалангийн тухай хууль өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг байнгын хорооны хурлаанд оролцсон гишүүдийн олох буюу 54.5% нь үзэл баримтлалын хүрээнд хэлцгийг дэмжиж чуулганы нэгдсэн хурлаанаараа хэлцүүлэх нь зүйтэй гэж үзсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүд газрын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай болон хамт өргөн мэдүүлсэн тариалангийн тухай хууль өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн хэлцэх хэсэг талаарх байгаль орчин хүн сэтгэл аж ахуйн байнгын хорооны санал дүгнэлтийг хэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарлаа тавьсанд баярлалаа.